лофттойгоо 120 м2 байсан маань энэ 6 кВт-ийн энэ халаах хэрэгслээр үндсэн халаалт явж байгаа. За тэгээд туслахаар бол хэрвээ шаардлагатай бол шалны халаалтаас ажиллаж байгаа тийм. Тэгж ойлгосон. Тэгж ер нь тэгж төлөвлөлөөд угаасаа тийм зохион байгуулалтаар явж байгаа. За энэ штеплтроны халаагуур маань болохоор шөнийн ерөнхийдөө дулаанаа нөөцлөөд тэгээд өдрийн цагаар унтарчдаг. За тэгээд ингээд ерөнхийдөө дулаанаа тохируулаад ингээд гарацаа тохируулаад ингээд болоод ажиллаж болж байгаа. Энэ доод хэсгээрээ ингээд үлээд юм байлээ. Энэ дулаанаа өгч байгаа тийм. Энийг одоо манад чинь урдаас орж ирж байгаа ч гэсэн ийм дулаан нөөцлөртэй халаагуурууд ингээд яг их байгаа. Манай үндэсний үйлдвэрлэлийн одоо хайбрид хийдийн жишээ халаагуур бас байгаа. Тэгээд тэднэр маань болохоор цагийн ирлээ нь өөр дөрөө биш, цагийн ирлээнүүдийг тусад нь баг хажуу талд нь тавьж өгөх тийм. Хажуу талд нь ингээд баг автоматын тавьж өгөх юм байдалтай юм байлээ. Тийм учраас би өөр дээрээ цагийн ирлээтэй. За тэгээд угаасаа ингээд нөгөө дэлхий дээр туршигдсан герман брэнд найдвартай гэдэг утгаар нь энэ штеплтроныхыг бол сонгочихсон ингээд явж байгаа. Тэгээ ингээд иргэн тойронд бол ерөнхийдөө дулаанаа түгээгээл ингээд доогоороо сенсээр ингээд үлээгээл ер нь ажилт хийж. Тэгэл хангалттай тийм. За тийм халаалтынхаа тохиргоог бол энэ ингээд тавиад өчгсөн. За энэ ингээд шаардлагатай бол ингээд дараал шалны халаалт бол ажиллаж байгаа. Манай халаалт бол ер нь одоо цахилгаангүй байгаа. Одоо зардалгүй байгаа. Бусад зардал бол тэр өдрийн тарифаар явах ёстой л гэж миний төлөвлөгөө бол тэгж явж байгаа. Тэгээд нийт одоо эн чинь зочны өрөө 2 доор унтлахын өрөө. За тэгээд дээр лофтлоо гэх ингээд 4 өрөө байгаа. Ингээд зочны өрөөнд ганцхан нөгөө том халагч байгаа. 6 кВт халагчтай бус өрөөнд бол халагч байхгүй. Ариун цэврийн өрөөнд бол заавал халагч тавихаас өөр аргагүй юм байна. Яагаад вэ гэхээр нөгөө бэлтаатай байдаг учраас бас айгүй хүүтэй юм байна. Тэгээ үйлсдийн өрөөтэйгөө хамт ойролцоо ингээ залгаа учраас бас тэндээс ийм хүүтэй агаарууд орж ирэх мэдрэмжүүд бол бас байсан. Тэгээ ариун цэврийн өрөөнд бол халаалт бас хойдолтой байрлсан учраас тийм бас хойдолтой байрлсан. Тэгээ илүү сэрүүхэн 5 кВт-ийн нэг тийм